Эрдэнэс 5 долгоо хувьцаат компани хөрөнгийн зах зээлд өнөөдрөөс Эрдэнэс 5 долгоо бонд арилж ашиг хэллээ. Бондын санхүүжилт 5 долгоо дулаанаас сэлхээ станц, нүүрс байжуулах үйлдвэр, усан хангамж, төмөр зам зэрэг үндэсний томоохон бүтээн байгуулалтад зарцуулах юм байна. Эрдэнэс 5 долгоо бонд хөрөнгийн зах зээл дээр төгрөг болон доллараар худалдаална. Гадаад валютаар гүлгээ хийх нь ханшийн уналтаас хамгаалах юм. Өнөөдрөөс эхлэн ирэх сарын 2-ны өдөр хүртэл нийтдээ 40 сая ширхэг хувьцааг нээлттэй арилж ялах юм а. Монгол улсад бас анх удаага үндэсний томоон бүтээн байгуулагч компани Эрдэнэс 57 маань одоо Монголын засгийн газрын одоо 10 их найдын цогц хөт одоо төлөвлөгөөний хүрээнд 2 их төр бөмбөртлөх одоо бондынхоо эхний транж буюу эхний хэсэг болох 600 тэрбум төгрөгийн бондын одоо арилжааг амжилттай эхэллээ. Тэгэхээр энэ нь одоо томоохон хэмжээний хөрөнгө босгох гэдэг бол зөвхөн гадаадаас те босгох гэдэг байсан бол энэ удаа бол дотоодынхоо нөөц болцоог хөрөнгийн зах зээлийг те харилцагчтай ашиглаад мөн өгөөжөө те их орондоо үлдээх бас нэг томоохон боломж гэж бид хүн харж байгаа. Монгол төгрөг хам доллартай юм хоссон өрийн хэрэгсэл олон нийтэд гаргаж байна. За энэ нэг утгаараа бол ам доллар төгрөг хоссон гэдгээр онцлогтой. Дээрээс нь одоо ер нь манай хөрөнгийн бирж дээр гарч байгаагүй хамгийн өндөр түнтэй өрийн хэрэгсэл. Зөвхөн өнөөдөр бол эхний транш нь гарч байна. Иргэн болон аж ахуй нэгж бондын санхүүжилтэнд хөрөнгө оруулснаар Монголын хөрөнгийн зах зээл эрг нөлөө үзүүлнэ гэдгийг хэлж байна. Банкны хадгаламжаас өндөр хүүтэй нээлттэй бондыг 3 үе шаттай борлуулах юм байна. Энэ бонд өөрөө Монгол төгрөг болон Америк долллараар гарч байгаа. За өгөөж нь бол харьцангуй өндөр. Тэгэхээр бол зөвхөн одоо дотоодын гэхгүйгээр гадны хөрөнгө оруулагчдын ч гэсэн сонирхлыг татах ийм ач холбогдолтой бүтээгдэхүүн болж гэнэ гэж бодож байна. Мөнгө хөрөнгө татан төвлөрөгдснөөр бол өнөөдөр тулгамдаад байгаа одоо Монгол улсын экспорт одоо Монгол улсын хамгийн томоохон аж ахуйн нэгжийн хувьд экспортоо нэмэгдүүлэх тулгамдаад байгаа томоохон дэд бүтцийн асуудлуудыг шийдэх ийм ач холбогдолтой ийм одоо томоохон бүтээгдэхүүн өнөөдөр гарч байна да. Бондын үр өгөөжийг урьдчилсан байдлаар 670 сая төгрөгөөр тооцож байна. Үр өгөөжийг заавал 1 жилийн дараа бус 3 сарын доторч ашигаа хүртэх боломж байгааг алтныхан хэлсэн юм а. Монгол банкны зүгээс арилжааны банкудтай репо хэлцэл хийх учраас энийг болохоор 2 дахь зах зээл дээр чөлөөтэй арилжах учраас заавал 2 жилийн хугацаатай 3 жилийн хугацаатай гэдэг утгаараа биш. Тодорхой 3 сарын хугацаанд 6 сарын хугацаанд худалдаж аваад эргээ зараад мөн буцаад одоо 2 дахь зах зээл дээрээсээ арилжаж аваад авах бол ийм боломжтой болж байна. Их хэмжээний ийм бонд гарч ирэхээр бол маш хүн орж ирэхээр биднэрт бол зах зээлийн судалгаа тандалт бол байгаад байна. 1000 доллар ширхэг хувьцааны ноогдол ашиг авахтаа нээлгсэн Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй үнэт цаасны компаниар дамжуулан Эрдэнэс 5 долгоон бонд худалдан авах боломжтой юм байна. За хөтөлбөр үргэлжлүүлэн сэтгүүлж бүрүү зочин